Гайхалтай нүдний шил. Тэр Эди харагдаж байна. Юу хийж байгаа юм болоо? Энэ юу юм болоо? Нүдний шилээр бодол уншдаг боллоо гэж үү? Бодол уншдаг нүдний шилгэнэ? Пороро, сайн уу? Эди, сайн уу? Пороро, юу болсон юм бэ? Юу ч болоогүй. Сонин л байна да. Хаа нэгтээ ингээд харвал Юу ч биш дээ. Угтаа төвчж байна. чи унгах гээд байгаа юм уу? Үгүй дээ. Үгүйгээ тагчин. Алуу, унгах нь үгүй юу харах уу? Унгахчлаа штэ. Иччихлээ. Гайхалтай нүдний шил. Эди, би энд байна. Намайг хайж байсан юм уу? Юу болов? Үгүй дээ зүгээр. Энийг идэх үү? Баярлаа. Гэхдээ юу хайрсан чигнэмэг үлээ? Энийг чамд авчирсан юм. Ийм үед нүдний шил зүгээд ингээд харвал Гэртвэсэн хайрсан чигнэмэг. Эди, чамд заруулж хийсэн онцгой хайрсан чигнэмэг. тийм байх нэ? Надад зориулж хайрсан чигнэмэг хийсэн гэж үү? Баярлалаа. Тэрийг яаж ичмээр юм аа? Амтхан иднээр өвбэ. Сонирхолтой байна шүү. Бодол уншдаг нүдний шил. Ингүүл Эди бодол уншдаг нүдний шил хийх аргыг бодож олов. ойдоо гэртээ арай шууд хийж үзье. Энийг ингэж хийгээд Болохгүй нэ. Хүнд юм аа. Хинж байхгүй юм байх та. Эди, сайн боллоо. Туслаач гэдэг хэрэгээ. ингэж хийгээд Эди, уучлаарай. Пэти сайн уу? Бас ингэж хийвэл Эди Пэтиг тусламж гүйснэг ч тоолгүй зүгээр яваад өг. болчихлоо. Ингээд хийвэл болох нэ? Эди арайчдээ. Барам. Нүдний шил байх хэрэгтэй. Нүдний шил зүгээд бодол уншиг гэвэл хийгээд үзцгээе. Рүди, сайн уу? Парара каран сайн уу? Гэхдээ Эди хаана байгаа? Эди. Эди, Яа. юу хийж байгаа юм? Хийж дуусгаа хэлий. Жохон засах хэрэгтэй байна. Эди хачирхалтай нүдний шил хийх гээд найзуудыгаа ирсэн гэдгийг мартчихсан байв. Эди, дахиад жохон засах хэрэгтэй. Зүгээр явцгаая. Эди, явлаа шүү. Дахиад жохон засаадахыг. Том, явцгаая. За, энэ бараг болчлоо. Харин дараа нь Хүнд юм аа. Пэти. Сайн уу? Сайн уу? Алуу. Би өргөе. Баярлалаа. Юунд? Манай пупи хамгийн эрдгэн шүү. Энд түр амраад явах уу? Тэхүү. Тэгье. Нийлээд хүнд байна. Ийм өргөхтөө хэлж бай. Найзууд чинь туслана. Тийм шүү. Баярлалаа. Гэхдээ дөрөв Эдитэй таараад туслаач гэсэн чинь хаяад явчихсан. Нэрээ юу? Эди юу? Яагаад гэсэн юм бол? Мэдгүй хаяад л явчихсан. Дүүдөө ирж байна. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Та нар яасан юу болов? Уул нь Эдитэй тоглох гэж оцсон байхгүй юу? Тэгсэн чи биднийг харахчгүй байлээ. Эдигийн гэрлөө дахиж очихгүй. Тэр харж ийн үү? Намайг ч гэсэн тэгсэн. Эди яагаад тэгсэн болоо? Крон, хідүүлээ савлуур дээр суух уу? Эдигээс болоод найзууд нь их гомдсон бололтой.
Гэхдээ Эди юу хийж байгаа юм бол? Дуусчлаа. Золиг гэж. Эди юу болов? Ой, энэ юу гэдгийг мэдгүй. Энэ нүдний шил юм шиг Тийм байна. ээ. Үнэхээр гайхалтай нүдний шил бодол уншдаг байхгүй юу? Юу ч хамаагүй бодоод үзтээ. Ойлголоо. За, алив. Ха. Супер Руди хаашаа байсан ч нэс чаднаа. Тэнгэр рүү ниснэ гэж бодсон байх нэ? Яаж мэдсэн? Бүгдийг хардаг гэдээ бахад одоо найзуудаа алмаар уулъя. Тэгэх үү? Бүгдээ. Та нар энд байсан юм уу? Сайн уу? Сайн уу Эди? Лиоди? Сайн. Хүүхдүүдээ энэ юу гэдгийг мэдгүй. Би гэртээ харьлаа. Би ч гэсэн харлаа. Би ч гэсэн харлаа. Харьлаа гинэ. Яагаад бүгдээрээ явчихж байгаа юм болоо? Яагаад гинэ? Чи найзуудаа гомдоосон биз дээ. Надад гомдсон гинэ. Яагаад? Үнэхээр мэдэхгүй байна уу? Эди, Тэд чиний тусламж хэрэгтэй байхад чи зүгээр хаяад явсан гэв үстэ. Би тэр үед өөр юм бодож байгаад чиний яриаг сонсоогүй юм аа. Бас чи жаахан засчаа. Би энэ нүдний шилийг хийгээд ухаан жолоогүй байсан болохоор найзуудаага бодсонгүй. чи найзуудаа хэрэгтэй байхад мэдэхгүй дүрсгсэн тийм биз дээ. Тэгнэ гэж мэдсэнгүй. Одоо тэгээд яана? Найзуудынхаа гомдлыг тайлбал болно шүү дээ. Тэгээд Эди эхлээд Петигийн гэр рүү явлаа. Пети. Хинбэ? Эди. Юу болов? Чамтай тоглох гэж ирсэн юм. Тоглох уу? За, байцаарай. Петигийн бодлыг уншиж үзнэ. Энэ надаа юу вэ? Түрүү мэдгүй дүрсгэдээс одоо тоглож гих шиг юу болсон? Пети үнэхээр их ууралцгаж. Би тусалчхаар юм байхгүй бах та. Байхгүй. Юу ч байхгүй гэж юу? Тэгвэл номнуудыг чинь зэгслээд өгөө. Ер нь зүгээр энэ тавьчихвал дээр юм шиг байна тийм үү? Тэгвэл ачаа байгаагээ үздэй. Ачааг чи амслаад өгье. Ачаа? Тоглоомын талбайд орчиход ирсэн. Тоглоомын талбай? Эди тоглоомын талбай руу ярангуйлээ. Ирж эхлээ. Хаана байгаа юм болоо? Энд байна. Чи яагаад ийм хүнд юм болоо? Эди Петигийн хүнд ачааг гэрлүү навч явлаа. Гүн нарнаас ирсэн гүнж. Пети. Эди. Энэ мөн бицтэй. Аваад ирсэн юм уу? Хүнд байгаа үстэй. Баярлалаа Эди. Яалаа гэжтэй түрүүн өөр юм бодоод чамайг сонсоогүйд уучлаарай. Тэгсэн байх нэ. Дахиж яасан ч тийхгүй. За, тэгвэл одоо би явлаа шүү. Хамт тоглож чадсангүй штэ. Өөр очих ёстой газар байгаамаа. Пети, баяртай. Баяртай. Дараа нь Эди Поророгийн гэр рүү явлаа. Пороо. Араа дөрөө. Сайн уу? Сайн. Яах гэж ирсэн? Хам тоглоё гэж ирсэн. Тоглоё гинэ. Энэ хоёрын бодлыг уншиж үзнэ. Юу хийгээд байгаа юм болоо? Түрүү хараагүй дүрсгээд л байсан. Энийг хүрчихлээ байна. Та хоёр ч бас их ууралсан байх нэ. Би эвлүүлэг тоглоом тоглохоор явлаа. Ингэж өрөөд цамхаг бариад үзэхгүй. Би ч гэсэн очноо. За байц, ажиглая. За, одоо би гой зүйл бариад өгье. Энд ч нөхгүй юу? Би ч бас хийж үздэг хэрэгэ. Ингээд энд ном тавиад дахиад өрий. Болчихлаа. Ямар байна да? Мундаг юм аа. Би байгаад. Гэхдээ биднийг цамхаг барина гэж чи яаж мэдсэн?
Энэ нүдний шилийг зөвл мэдэж болдгийн. Энэ шил бол бодол уншдаг байхгүй юу? Бодол уншдаг гинэ. Би ч гэсэн зүүж үзэх үү? За тэгээ тэг. Крам. Байцалта. Би ихлэ зүгээд хэлдэ. Би ихлэ зүүж үзье хэлдэ. Та хоёр ээлжлээ зүгэл үзэж болно штэ. Эди уучлаарай. Зүгээр дээ. Одоо бодол уншдаг нүдний шилний хэрэг байхгүй болсон юм чинь. Юу гэсэн үг вэ? Нүдний шилнээс илүү найзууд маань чухал гэдгийг ойлгосон. Юу? Нэг тийм юм байгаамаа. Өнөөдөр Эди хичээл зүтгэл гаргаж хийсэн шилээ зүүж чадхааргүй боллоо. Түүнээс илүү найзууд нь чухал гэдгийг мэдсэн болохоор сэтгэл санаа нь үнэхээр сайхан байлаа. Баяртай байна дүүдүү. Пороро найзуудтайгаа тоглоомын талбайд уулзахар болсон. Тэнд дүүдүү ирчихжээ. Дүүдүү. Энд байсан юм уу? Сайн уу? Сайн уу? Нана юу хийж байгаа? Наранд бие шарж байна. Би нарны элчээр сайн давхдаг байхгүй юу? Тэгвэл наранд бие шарвал явж чаддаг юм уу? Тийм ээ. За, сууж үзгөө. Яа. Тавтай морилно уу? Суудлын бүсээ бүслээрэй. Энэ үү? Одоо хөдөрлөө. Ямар байна та? Талгаа эргэж байна. Машин чинь ингэж давхих нь мэдээж штэ. Одоо буцаад явцгаая. За ирчихлээ. Найзуудаа. Сайн уу? Хаашаа явчаад ирж байгаа юм? Пороро крон хоёрыг суулгаад тэр гол руу явчихад ирлээ. Гэхдээ та хоёр яагаад говь байдаг? Дүүдүү маш хурдан давсан болохоор толгой эргэж байна. Тийм хурдан юм уу? Тийм хурдан бол уралдааны супер машин болж чадна штэ. Би яг номыг аваад ирсэн байсан юм. Уншаад өгье. Уралдааны супер машин гинэ. Би ч бас хармаар байна. Нэгэн өдөр сансраас хачирхалтай сүүл тод харуулж байгаа нь харагдлаа. Тэр сүүл тод хаа нэгтээ унчхав гин. Түүн дотор маш гайхалтай эрдэнэс гэрэлтэж байлаа. Айн дунд бяцхан гавар сүүл тодыг харахаар дөхөж очижээ. Тэр мөчөд эрдэнэс хачирхалтай гэрэл цацран супер машин болон хувирчгэн. Бас бяцхан гаварч гэсэн супер гавар болон хувирав. Тэр үед тэнгэрээс бас нэгэн сүүл тод харав гин. Тэр сүүл тодноос луу гарч ирв. Тэр луу хачирхалтай эрдэнсийг булаах гэж бяцхан супер гавар луу ойртон ирв гинэ. Эрдэнсийг чамд өгч чадахгүй. Бяцхан гавар нь супер машиндаа суугаад луун дагуур гарan зүгтэн адуу гинэ. Гэтэл луу тэдэн луу ахар том чулуу шидэн замын хаав. Луу дахин тэдэн луу ойртон ирв гин. Болж байна. Давхаарай. Супер машин хүн ирж байсан луг унгаав гин. Арай дуусаагүй наа. Ахад бидэн луг битгий ирээрээ. Супер гавар луг иргүүлж байгаа алсхот шинэж авчих гин. Ингээд супер гавар болон супер машин айн баатар болсон юм гинлээ. Ямар байна? Сонирхолтой байгааз? Хөөх, мундаг юм аа. За тэгвэл одоо бүгдээрээ нуугдаж тоглоцгоё. Нуугдаж тоглохоо гоё да. Тийм ээ. Тэгвэл би олъё. Нэрээ юу? За, та нарыг оллоо шүү. 1 2 3 4 Энд нуугдана. Олж чадахгүй байлгүй дээ. Энэ бол ойн гүндэх тун тууны гэр юм.
Сайн уу? Намайг Тунтун гэдэг мартаагүй зү? Өнөөдөр найзуудтайгаа тоглоно. Гүри Тунтун, гүри Тунтун өөрчлөгдөөрэй. Миний чид алдаа гаргачихсан болол та. Гүри Тунтун, гүри Тунтун өөрчлөгдөөрэй. Болчихлоо. Явах уу да? Тунтун нь Поророо болон найзуудтайгаа уулзахаар ниссэв. Энэ хавьд хинж байхгүй байлгүй дээ. Тэр чинь Дүүдүү Тунтуныг луу гэж боджээ. бараг ирж эхлэе. Пүүби баг чинь тоглоомын талбай тоглож байгаа бололтой. Очиж үзье. Бас лалдаа гаргачихлаа. Хой луу. Чинд яах гэж ирсэн юм? Чи хэн бэ? Супер машин дүүдүү байна. Луу минь чамд үзүүлээд өгнө даа. Луу гинэ? Луу хаана байна? Арай намайг хараад луу гэдэг юм биш үү? Хараарай. Нэхэндэр хагарлаа. Гайда. Ата? Тодорхой эргээд байна. Луу унцглаа. Ялцглаа. Чи яагаад намайг доглоод байна? Яагаад гэвэл Түр хүлээгээрэй. Юу олсон? луу гараад ирэхээр нь би хөөж байна. Дүүдүү, энэ чинь луу биш, бидний найз. Тунтун, наад машин чинь гэсэн бидний найз. Найз гинэ. Ямар тач буулах хас? За. Тунтун, чи хурдан өөрийнхөө дүрд хувираа. Тэгэлгүй яах вэ? Гүри Тунтун өөрчлөгдөөрэй. Болчлоо. Тавтаа морил Тунтун. Тэр машин хэм бэ? Дүүдүү гэдгийг бидэнтэй хамт амьдрахаар болсон машин. Тунтун бол ойд амьдрдаг бидний найз. Дүүдүү чи ихлээд уучлал гуйх хэрэгтэй байгаа. Тэгснийн дээрээ. Уучлаарай. Би чамайг луу гэж бодсон. Би луу биш ээ. Чи хоошид болгоомжтой л байгаарай да. Тунтун баг зэрэг ууралсан бололтой. Тунтун, үнэхээр их ууралсан юм шиг байна. Тэгин штэ. Ууралсан гинэ. Уучлаарай. Цас орж ийн. Тэгвэл манайх руу явцгаая. Тэгий гүйцгээе. Бүгдээрээ цас оронгууд Поророгийн гэрлүү гүйцгээв. Дүүдүү, ороод ирээ. Ормоор байгаа ч орж чадахгүй байна. Хаалга жижигхэн болохоор дүүдөө орж чадахгүй нэ. Одоо тэгээ яана? Би зүгээрээ эндээ байсан ч болно. Арга би. Гүри Тунтун жижигрээрээ. Юу гэрлэвэ? Болчихлаа. Юу болчихвоо? Юу болов гэж чи жижигхэн болчихлаа. За. Өхөрдөм юм аа. Болоо зүгээр бай. Би тоглоом машин биш ээ. Хурдан намайг урдын хэвэнд оруулаад өг. Дүүдүү ууралсан бололтой. За ойлголоо. Гүри Тунтун том болоорой. Болчихлоо. Би ийм байхдаа дуртай. Дахиад бити жижигхэн болгоорой. За юу? Муухай байсан бол уучлаарай. Цаашид тэгэхгүй. Ер нь дүүдүүд гэр хэрэгтэй болох нэ. Гадаа цас орхоо болж нар гарлаа. Цас жархаа болчлаа. Гадаа гарцгаах уу? Тэгий. Дүүдүү чи наана хүлээж байгаарай заа юу. Энд дүү
Яагаад? Жохон байжгаад хэлье. Аа? Нар жаргаж орой болсон ч найзууд нь гэртээ эргэж ирээгүй байлаа. Дахиад жоохон юучгвэл дууслаа. Бүгд юу хийж байгаа юм бол? Аа! Дүү. Одоо гараад ирээ. Үнэхээр үү? Хаалга дэндүү жижигхэн болохоор би гадагшаа гарч чадахгүй нэ. Аа, тийм. Гори тон. Гараарай. Болчихлоо. Дүү. Аа? Ийшээ хүрээд ирээ. Наадах чи юу юм бэ? Юу гэвэл жанжаа. Энэ л чиг. Үнэхээр миний гэр гэж юу? Бид нэр бүгдээрээ хамт хийсэн. Ороод идэх. Орчихлоо. Надад яг таарсан гэр байна. Бас гоё тухтай юм байна. Ашгүй дээ. Тохирсон гэрдээ боллоо. Шинэ гэртээ олсонд баяр хүргээ дүүдүү. Та нарт баярлалаа. Бүгдээрээ хүчээ нэгдгсэн боловч тунтууны ижид байхгүй байсан бол өнөөдөр дуусгаж чадахгүй байлаа шүү. Юу гэж дээ? Баярлалаа Тунтуна. Түрүүн намайг жаахан болгочлоо гэж ууралсанд уучлаарай. Үгүй. Тэгвэл ахаад нэг ичид үзүүлэх үү? Бас юу их гээд байгаа юм бэ? Гори тон. Харцгаагаарай. Хөөх, гайхлаа штэ. Өнөөдөр дүүдүүд шинэ гэр барьж өгч, Тунтун шинэ найзтай болов. Үнэхээр сайхан өдөр байна. Баяр хүргэе дүүдүү. Гайхалтай машин дүү. Өнөөдөр Пороро найзуудтайгаа хамт чаргаар гулгах өдөр. Бид нэгдүгээр байр. Сайн уу? Бид хамт явъя. За, тэгвэл төрөлөд явшаа шүү. Крак. Үгүй, бүрдээ. За. Хараас нь хөөнө. Батан отарай. Бид нар төрөлөндөө Тэгэж ярихгүй шүү. бид яллаа. Крак. Хэний дураар тэрв? Юу гэнэ? Юу ч юм бэ? Тэрийг хараа. Машин байна. Тийм ээ, машин байна. Яхуу! Сонирхолтой юм аа. Та нарыг засаар булчлаа. Уучлаарай. Машин. Гайх хэрэггүй. Гэхдээ чи хэм бэ? Би юу? Намайг Пороро гэдэг. Харин нэг крон гэдэг. Намайг Эди. Харин Намайг Риди гэдэг. Намайг Рупи гэдэг. Намайг Пити. Харин намайг Пүүби гэдэг. Намайг Хэри гэдэг. Харин чи хий? Намайг Дүүдүү гэдэг. Дүүдүү гоё нэртэй юм аа. Цаас дурж байна. Тэр хаж байна уу? Хэдүүлээ тэрний ард оръё. Зүгтчихлаа. Ашгүй дээ. Гэхдээ найзуудыгаа бас л цасаар булаад хайчихлаа. Та нар бүгдээрээ яачаа вэ? Бүгд чамаас болж байгаа. Одоо хэдүүлээ харьцгаая. Дүүдүү, баяртай.
баяр та. Баяр та. Дүү. Чиний гэр чинь хаана юм? Манай гэр эндээс маш холоо. Тэгээд яах гэж энд ирсэн бэ? Тэр байна штэ. Дүүдүүг энэ гэртд зохион бүтээсэн юм. Болчлоо. Одоо хөдлөх ёстой доо. Би хаана байна? Нүдэ нээчихлээ. Сайн уу? Үгүй та хэн бэ? Би чамайг хийсэн хүн байна. Намайг хийсэн хүн гэж юу? Тийм ээ. Дүүдүү. Чиний нэр бол Дүүдүү шүү. Дүүдүү? Тийм ээ. За, шалгаж үздэг юм билүү? Дүүдүү, ийшээ хүрээдэр. За. Сайн байна. Одоо тойроод үзтээ. За. Сайн байна. Дүүдүү, өнөөдөр ингэж болъё. Дараа нь манай тосгоноор зугаалнаа. Тосгоо? Өвөөгийн хэлсэн тосгоноор зугаалж үзхийг хүсэж байлаа. Өөх. Одоо зугаалъя л та. Одоо юу? Арай болоогүй. Зугаалахаас өмнө сурах зүйл их байгаа шүү. Утас дуурч байна. Ярьж хаад ирээ. За. Хөөх. Хөөх. Түр гарчгаад ирвэл болох байлгүй дээ. Дүүдүү ганцаараа гадагш гарав. Хөөх. Бүгдээрээ сайн давхиж байна шүү. Би ч бас явлаа. Дан. Одоо гэртээ хардаг юм билүү? Маш хүчтэй хүй салхи дүүдүү рүү ойртон ирлээ. Тэр юу юм болоо? Дүүдүү маш хол хийсэн одоо. Хөөх! Нээсч байна. Яа! Хөөе. Хаана ирч вэ? Миний дээр байна. Сайн уу бяцхан машин? Би бол халим байна. Сайн уу? Намайг дүүдүү гэдэг. Дүүдүү, чиний гэр чинь хаана байна? Би сайн мэдэхгүй байна. Салхинд хийсээд ирчихсэн чинь. Тийм үү. Тэгвэл би чамайг аюулгүй газар хүргээд өгье. Халим машиныг суулгаад алс солын далаа руу яв. Энд боолгоо да. За, ирчихлээ. За. Баярлалаа Халимаа. За, гэртээ сайн хараарай. Баярлалаа. За. Баярлалаа. Энэ хаанах юм болоо? Юутаач явж үздэг хэрэгэ. Хөөх. Юуны чимээ юм болоо? Тэр доороос дуулдаж байх шиг байх юм. Юу юм болоо? Хөөх, мондөг юм аа. Хөвгөлтэй байх юм шиг байна та. Би ч гэсэн давхина. Болж байна. Уралдаж үздэг хэрэгэ. Хөдлөе. Ингэж та нартай уулзсан. Тийм байх нэ.
Бороо. Бөмбөгөө шидээрээ. Хэдүүлээ ч гэсэн хамтдаа тоглох уу? Тэгээл тэ хамт тоглоё. Найзуудтайгаа жоохон тоглоцохоо дэрий. За ойлголоо. За, альвэ. Барчлаа. Сонирхолтой юм аа. Юуди бөмбөгөө өшгөд. Барчлаа. Харамсалтай юм аа. Зайлвэ. Оо. Яа, Сайн тоглож шүү. сайхан да. Би ч бас тоглоё. Тэхүү. Бөмбөг тоглодог машин гэж байдгаа. Рупи авараа. За, дуу. Заавла. Сайн байна дүүдүү. Үнэхээр сайн тоглох юм аа. Гол. Гойта гол. Үнэхээр мундаг юм аа. Гол. Дүүдүү. Яа. Ёш. Яасан бэ? Би чинь усан дотор ч явж чадхаар хийгдсэн машин байхгүй юу? Яг балрах шахлаа шүү тийм ээ. Хоолны цаг болсон бол л та. Би сэндвич хийгээд авчихсан. Манайх руу явцгаая. Рупи, миний найз ч гэсэн мундаг шүү. Дүүдүү, чи хаачих уу? Өнөөдөр надад очих газар байхгүй. Тэгвэл бид нартай хамт явж амьдрал ямар уу? Нэрээ юу? Хөөх! Баярлалаа. Тийм шүү. Болоо дүүдүү. Мус хагарлаа. Би өнөөдөр та нарыг хүргэж өгье. Бид нарыг бүгдийн үү? Тийм үү? За, хөдлөлөө. Цаашдаа ч гэсэн байн хүргэж өгнө. Ингээд брон тосхон шинэ найзтай болов. Цаашдаа юу болох болоо?